Төрөнгөө химийн шаналдаг Монголын автоматруудын холбооны зөвлөгч Чингис Шараг компани захирал очир хуйг гардуулж байна. Хоёрдугаар байрын сонирхлыг олон улсын хэмжээний мастер Чингис Шараг компани тамирчин Хаян Хавагийн ганхуу ганхуугийн маань шагналыг бол Монголын автоматруудын холбооны төв төрөл хэрэгж дорны гоо компани дэд захирал Утган Баяр гардуулж байна. Манай тэмцээнд бас ерөнхий шүүгчээр ажилласан. Ингээ сая 500 мянган төгрөнгө шагналтай. За ингээ тэмцээний тэргүүн байрыг Зэгзаг Мастер Кросс 2007 тэмцээний тэргүүн байрыг Тахаргол Голд компани тамирчин Спортын Мастер Баатрин амарч байгаа. Энэ хүү одоо Интагийн тэмцээний аврагч байна. Аврагын маань шагналыг бол Зэгзаг компани захирал гардуулж байна. Энэ бол одоо эхний хоёр байранд орсон гэж багшаа хоёр. No money on the